Яг ер тоолтмын. За хоолтмын яг ингээд ойроо сарах юм бол биеийн хүч тийм сайн биш. Яг одоо фит гэж ярьдаг тийм биш ч гэсэн бөмбөг авсан үедээ бол маш. За хоёр дамжуултууд явж байна да. Баруун даулдсэн Сиамын дамжуулт болоо үнэлгэстэй. Тамир Сиам. За энэ тоо. Тэг чигд байгаа. За Сиамын болон ороод ирсэн яг амжиж хүрлээ. За Рашид, Рашид багта бөмбөгийг хадгалсан, өлгөөд гаргаад өгсөн, хаалгаруу мөргсөн яг чинь орсон. За баруун зүгт бөмбөг барьсан. Холтман тогтоол амжилттай шууд цогч болноо. Доогоор явлаа. За гол руу дараад орсон доо. Амжилттай өгсөн, хаалгаруу Сиам шууд өгсөн. Дахиад Сиам тогтоосон. Яа яасаа тийг орох төгсөн шүү. Болон баталгаа сая. Болгийн зүгт ирсэн. Хойн унгасан. Яриад авлаа. За дахиад Рашидийн болон загоолд унгасан. Хойноос орж ирээд дахиад авуулаад мөргсөн. Хаалгуур явуулсан. Трабуарта гэж жижигнда. Дахиад бүгнөлөг тэмцэл. Палестиныхан ялтыг байгуулсан. Хойноос нэмэх боломжтой доогуур цөхөл тавьсан. Багтаа. За дахиад хөндлөн орж ирсэн. Салех Чихатех нэгдүг болголоо. Эхлээд баруун зүүн зүгрээс Жонди нөхсөн. Тэгээд баруун зүгрээс халагч нь Масалт халгуу сайхан үзэл. Дуусганда оот гаргаад өгсөн. Хофман доогор дамжуулт. Дахиад оот юм болон тийм айхтар хүчтэй орж ирсэнгүй. Хаатгаад гаргасан дахиад хатгсан. Гүр шиг гараа төвхөн товтөгчин сул гүйжсэн да. Гадар сөргсөн юм дамжуулт. Сайн сайн юу болч юм? Абуар та байна дахиад. Юу ястай айхтар товтөгч гэдэг. Гүн бастаа гол руу өгсөн дамжуулт тамаар Сиам өргөжээ. Гүн бастаа гол руу дамжуулт өгчлөө. За ийм тоолж болоод товтөгч гэдэг бас. Бодохгүй хаа гой дамжуултыг урагшаага суглаад гаргаад өгсөн хаалгуур явуулсан хамаадаг давахгүй нэ. Хоолтмын цөхөлт байсан. Я болом дээгүр даваад ирсэн. Яа я ганцаар сошо өмөрлсөн дөө. Дөө за гол тооцчихсан. Шив орсон. Палестинаас. Олуулаа үзэж харуулсан шүү дээ. За энэ сарын. Ямин. За мөргсөн. Шуман дээр Эдрэж дотоо байрсан. Бөмбөг давцсан юм байна оо юм уу. Зүүлтэд толч нэг сул талны нь баха. За нэг дарсан хоолтвын аут байсан байна. Зяад руу явуулсан. Зяа болонга. Мөргөлчихсэн. Үнэхээр гой мөргөлт байсан хамгаалагчтай байдээ ш. Зяа мушаа гараад өгсөө ямбра махан орва. Дүүрний толч ороод ирсэн шүү. Хоол руу явуулсан. Яа яа яа. Суулгаад өгөхөд бол тийм дабуу арда бэлэн байж байна.